Яг энэ цэцийн дүгнэлттэй холбоогүй юм. Гэхдээ бас сонгуультай холбоотой асуудлаар төрийн байгуулалтын байнгын хорооны дарга зөндөө ажилласан гишүүнээс бас зарим зүйл тодруулж асуумаар байгаа юм аа. Ер нь энэ сонгуулийг шударга явуулдаг сонгуулийн ардчлалыг бас бэхжүүлэх зарчим шаардлагатай бол байна. Манай нэг хэсэг нь бол ард түмний сонголт хаан сонголт байна гэдэг ярьдаг. Сүүлийн үед энэ ард түмний сонголт чинь бол үндсэндээ олон даа гişгдээд эрх мэдэлтэй хөрөнгө мөнгөтэй хүмүүс нь ард түмний сонголтыг үгүйсгдэг ийм байдал руу орчлоо л доо. Тэг ийм байдлыг одоо өөгшүүлээд байгаа, ийм байдал гаргахыг нь боломж олгоод байгаа энэ сонгуулийн ерөнхий хорооны удирдлагуудад өөрчлөлт өгөх чөлөөлөх асуудлууд ярихгүй мөл өндөө жансан гүшвэнэ. Үндсэн хуулиарч нь бол ард түмний сонголт л эцсийн сонголт байна л гэсэн үндсэн хуультай. Та сайн мэдж байгаа 2012 онд Урангач үтэн сонголтыг үндсэн хуулийн бус аргаар л энэ одоогийн сонгуулийн ерөнхий хорог удирдах Содном Цэрин гэдэг хүн л ардчилсан намд булааж авал өгцөн. Ер нь бол чөлөө сонгуул явуулна гэдэг чинь ардчлалын чил үндсэн суур зарчим шүү дээ. Сонгуулийн ардчлалыг байхгүй болно гэвэл Монголд бол ардчлал байхгүй болж өгнө гэсэн үг. Би бол тэр нь яг одоос амьдрал дээр нотлогдж байна, батлагдж байна гэж ойлгож байгаа. Намрын чуулганы нээж хэлсэн үгэндээ улсын хурлын дарагч гэсэн Монголд ардчлал үндсэндээ баралж одоо байхгүй болж байгаа юм байна. Ардчлалын индекс суларч байгаа юм байна. Ардчлал муу хөгжсөн сул хөгжилтэй оронд Монгол ус орж байна гэж олон улсын байгууллагын судалгаа ийм гарсан байна гэд их хурлын дарга нээлтийн үгэндээ хэлсэн. Тэгээ байдал ийм одоо байгаад байгаа чинь хууль зааснаас бусад одоо үндслэлээр чөлөөлөх асууд байж болохгүй. Би таны хариултыг мэдчилээ л дээ, ийм л юм хэлнэ. Ингээд суугаад аж болохгүй шүү дээ. Энэ хариуцлага, сахилах хариуцлага гэд одоо бид шударгаас энэ ард түмч башхим яриад төсөөлөе гэд байдаг. Манай Лүндэ Жансан гишүүн өрнгачүүдийн итгэлийг авч 5 удаа өрнгөө аймаг сонгогдсон. Тэг өрнгачүүдээ ч сонголтыг ингээд олондаа гişгчээд байгаа. Ийм хүнийг л одоо төрийн байгуулалтын байнгын хорооны дарга хийж байгаа үед нэг ажлаасан чөлөөлөөд хариуцлага тооцоод чухмаар байх юм. Тийм учраас бол би таныг одоо энэ байнгын хорооны даргын хувьд энэ сонгуулийн ерөнхий хорооны удирдлагуудад өөрчлөлт оруулах, сонгуулийн ерөнхий хорооны энэ ард түмний сонголтыг уландаа гişгэж байгаа эрх мэдэлтэй хөрөнгө мөнгөтэй хүмүүст үйлчилдэг сонгуулийн бус аргаар шүүхийн замаар дээрэм хийж ард түмний сонголтыг үнгүүдүүлдэг сонгуулийн ардчлалыг үгүй хийж байгаа эцсийнхээ Монгол улсыг олон нийтэд, дэлхийн нийтэд арчил хөгжөөг уран арчлын индексээр хамгийн муу хөгжилтэй оронд орулж байгаа энэ хүмүүстэйг одоо хариуцлах тооцох тийм одоо боломж байна уу? Тийм итгэл хэр зориг одоо танд байна уу? Ер нь одоо энэ сонгуулийн өрийн удирдлагууд өөрчлөх асуудлыг ярихгүй юм уу? Энэ ёс зүй хууль заасан үндслээр чөлөөлж болдоггүй юм бол ажлын хариуцлагын суудлаач ёс зүйн хариуцлага тооцож болно шүү дээ. Энэ одоо чиглэл байнгын хороод бас юу бодож байна? Тодорхой хэсэг алхам одоо хийхдээ боломж байна уу? Энд нь та нарт тодорхой хариулт өгөөч. За. Сонгууль нь бол ардчилсан зарчмаар явагддаг гэж хэлсэн шүү би бол. А харин улс төрийн соёл муутай, улс төржилт нь их гэдэг дээр нь тэр бид нар тэр олон улсын байгууллагын дүгнэлтээр одоо доод ангилд оржээ гэсэн утгаар хэлсэн. За Лондон Жансан гишүүн хариулъя. За би одоо чин зөрг гишүүний энэ гаргаж байгаа саналтай холбогдуулаад төрийн байгуулалтын хорооныхоо ажлын албанд хууль эрх зүйн одоо ямар үндсэл байдгийм бэ гэдгийг бол одоо тодруулж авч үзье. За энэ дахин одоо хугацаа дуусах нь болоогүй байдаг. За тэгээ ер нь бол биш дээ энэ асуудлыг бол чин зөрг гишүүн сайн мэдж байгаа. Энэ 12-оос 16 онд одоо би нийтдээ хідэн удаа мэдэгдэл хийж, суулт хийж, яаж одоо хідэн удаа интервью өгч, энэ ард түмний сонголтыг хүндэтгэх асуудал, тэгээ шүүхтэр 2 удаагийн болсон шүү. Тэгээ шүүхийн шийдвэрийг биелүүлэх үүрэгтэй л гээд ингээд сонгуулийн хороо бол асуудлын нь орулж ирсэн байна. Тэгээ энэ тухай бол бүр тоо гарсан байсан. Өнгөрсөн төрүүчийн 4 жилд бол одоо хідэн удаа одоо чуулган дээр үг хэлж хідэн удаа улс төрийн бас акц хийж хідэн удаа сонин хэвлэлд ярилцлага өгж яаж одоо хууль тайлбарлаж ерөнхий лог үндсэн хуулийн утгаар ийм бол
Тэгээ бүтэн одоо хэдэн төлөөлөлгүй жил гаран 2 жил явсан. Тэгээ орж ирсэн үйл ажиллагаа бол үнэхээр юм байсан. Тэгэхээр тэр сонгуулийн хуулийг хэлсэж явахд бол би хэлсэд ингээд ингээд сонгогчдын ирэх ашиг зөрчигдүүлэх юм хариуцлага хүлээх юм бэ гэдэг асуудлыг сонгуулийн хуулийн дүсэл хэлсэж явах үед бол маш олон удаа анхааруулсан. Тэгэхээр бол энэ одоогийн сонгуулийн хуулийг би бас хэдэн удаа уншаад бас л ойлгомжгүй зүйлүүд их байгаамаа. Тийм учраас бол одоогийн гарах энэ сонгуулийн хуулийн дээр бид бүхэн сайн ажиллацгаая. Маш сайн ажиллая. Энэ 18 оны энэ өвөл одоо тэгэхээр 19 оны хавар энийг баталж гарахгүй бол сонгууль төлчүүл энэ сонгуулийн хууль бол улам яригтай болдгийм байна. Энийг бол өмнөх одоо сургамжуудаас бид мэднэ. Ийм учраас бол хаан хаана анхаарья гэдгийг бол одоо би чин зөрг гишүүнд хэлэх байна. Мөнхбаатар гишүүн